Гурав талын дээр сүхэт харуулаа засаж байгаа эрх хэмтэнд өглөөний мэндийг хүргэе. 7-ны даваас басан гаргийн 7 цаг 10 минутаас та бүхэнд өрдөг. Дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болжээ. Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар гэр бүл төвтэй арга бэлэг хотхон Family First гэдэг үрээтэйгээр хамтарч ажиллана. За мөн Японы номер 1 Yosa аккумулятор хамтарч ажиллана. Дэлхийд өнөөдөр нэвтрүүлгийн 3 дугаар студиэс хөтлөгч Аргун, хөтлөгч Цэцэг, найруулагч Борхуугийн Чин Батнар хамтран үргэлжлэе. За. За өнөөдөр 2024 оны 10 сарын 24-ний өдөр зонгороод 298 дахь өдөр бол он дуусахад 68 өдөр үлдсэн байна. За үргэлжлүүлээд Улаанбаатар хотын 5-ны цагаараа мэдээллийг хүргэе тийм ээ. 7 цагийн байдлаар гадаа хасах 1 градусын хөт байна. Хасах 1. Гайгүй шүү дээ. Гайгүй. За тэгвэл өдөртөө 9 градусын дулаан, шөнөдөө 1 градусын хөт хонно. Өнөө шин цас орчих юм байна. Маргааш өглөө хөтөрч магадгүй. Тийм ээ тийм. За тэгвэл маргааш буюу баасан гарагт өдөртөө 3 химийн дулаан цастай, шөнөдөө 5 химийн хүйтэн, бим гарагт өдөртөө 3 химийн дулаан, шөнөдөө 6 химийн хүйтэн бол, ням гарагт өдөртөө 6 химийн дулаан, шөнөдөө 4 химийн хүйтэн байна. Даваа гарагт харин 4 градусын дулаан байх нэ. Гэтэ өнөө шөнө их дулаахан онох юм шүү. Гайгүй тийм. Хасах нэг гэдэг чинь шөнө ихэд ойрын өдрүүд байгаагүй дулаахан онох юм байна. Цас нэг тийм удаан орохгүй болтой. За ямар мэдээ сонгож авсан байргуна? За дэлхийд өнөөдөр нэвтрүүлгээр бүгдээрээ эхлээд ямар тэмдэглэлт өдөр байгаа вэ тухай ярьдаг. За тэгэхээр 10 сарын 24-ний дэлхий дахна, бүр дэлхий дахна шүү. За дэлхийн гүзээний өдөр гэж нэрлэдэг юм байна. Гүзээний өдөр гэдэг нь юу вэ? Иддэг өдөр юм байна. Яг зөв, иддэг гүзээ. За. За ийм нэг үг байна. Антони Бурдайн гэдэг нэг малтартай тоож байна л да. Энэ хүний энэ хэлсэн үг нь. Надад ийм Баг малын амттай махаар юу хийчээд, стейк хийчээд гайхуулаад байдаг тоогоч нар сонир санагддгүй. Надад хүзүүч юм уу эсвэл гүзээ аваад тэрийг маш амттай байлгаж чаддаг тоогоч нар л маш сонирхолтой санагддаг гэж хэлсэн юм. Тэр бас нэгэн төрлийн бас гүзээ бол сүүлийн үед бол бас их баг иддэг болж байгаа юм байна. Ер нь бол дэлхийд даяар гүзээ бас энэ тэнд иддэг байж байгаа баг иддэг болсон. За Монгол бол бас гайгүй ээж бол магадгүй. Гэхдээ дэлхийд даяараа гүзээний өдөр гэж тэмдэглэдэг байх нэ. За энэ өдрийг одоо яаж тэмдэглэх вэ гэхээр хэрвээ танай гэр бүл гүзээ иддэггүй гэр бүлд хамаарах бол гүзээнийг идээд үзээчээ. Гүзээтэй хоолнууд идээд үзээчээ гэж зөвлөдөг юм өдөр юм байна. Монгол харин сүүлийн үед эсрэгээрээ гүзээний хэрэглээ өсөд байгаа гэж би бодсон. Өсөд байгаа. За өсөх ёстой юм байна лээ. За яагаад гэдэг нь одоо хэлээд байгаа юм. Гүзээ бол уургаар асар баялаг юм байна. Тэгэхээр уургийн маш сайн ингээд их сурвалж уург өндөр чанарын уург нь бас энд агуулагддаг. За дээрэс нь тослог бахтай, өөх тос бахтай хэрвээ мас та бас жим барих гэж бол гүзээ нь бас их тохиромжтой хоол юм байна. За дээрэс нь асар олон төрлийн витаминаар баялаг байдаг юм байна. За малын одоо дотор гээд мах дотор хамгийн амт одоо баялагуудын нэг нь гэж хэлж болно. За тухайлбал витамин B12 гэж байдаг тийм үү? Үс, хумс, янз янз зүйлд хэрэгтэй байдаг их чухал витамин зөвхөн гүзээнд л байдаг юм байна. За дээрэс нь цинк дотор байдаг, селениум гээд агуулдаг. Коллаген гэдэг чинь цайр тийм үү? Цайр. Коллагентэй гих мэт юм одоо олон талын аж холбогдолтой юм байна. За дээрэс нь энэ бол хэрвээ та нөө жим барих чаа гэж ярьсан тийм. Жим барих чаа хүмүүс баг юм илчлэхтэй хол гаргаж бол маш тохиромжтой хол юма гэдэг. Энд дэр мэдээж яриг нэмээд бүгд тээр ярьдаг. Манай одоо миний одоо туршлага гэх юм бол манай хүүхдүүд төрж байхад нөө сүү орохгүй бас их асуудалтай байдгаасан тийм. А нэрээ тэгж ярьдаг шүү. Тийм сүү маш сайн оруулд юм бэлээ. Яагаад ч одоо санаад байгаа гэх юм уу? Үнэхээр яг гүзээтэй одоо шүл уугаад гүзээтэй хол идэхэр сүү ордог юм лээ. Энэ нөгөө уурга гахуулах гихтээ юу гэдэг амин хүчил өөрөө юм баялагтай нь холбоотой байж магадгүй юм шиг байгаа. Нарилхтай нь холбоотой ах та одоо амин хүчил их агуулах юм бол тэр чинь уурга чинь амин хүчлээс тогтож байгаа. Тэгээд одоо тэр нөгөө нэг сүүгээ үйлдвэрлэхийн тулд уургуудаа үйлдвэрлэх гэдээсэн чи түүхийд болох амин хүчил наахгүй болчиход байна шүү дээ. Тэгээд бид тэр гүзээнээс амин хүчлээ аваад тэгээд тэр авсан амин хүчлээ угсарч агаад уурга болгоод гадагшлуулад хөөхтэй хооллох нь шүү дээ. Урагтай холбоотой ах та гэж бодож байна. Тэгээ миний хадлаар гүзээ гэж дий тээ. Зөвхөн амин дэмтэй гэдгээс гадна идэхэд маш зугаатай шүү дээ. Аа зайлшгүй шажиглаад тий. Зэ тэгэхээр энд юм хэрэг ингэсэн мэн. Ёстой гоё хүн байсан шүү дээ. Антони Бурдайн гэсэн мэн. Төрөний
одоо хэлсэн тогооч хэлж алдартай тогооч юм байлээ. Өчигдөрлөхтэй би мэдэж авсан. Энэ тогооч хэлж байна. Тэгэхээр мань хүн ч гэсэн одоо гүзээ бол маш чухлаа. Гүзээгээр бас хоол хийж чадна, амттай болгож болдог ийм тогооч нар бол үнэхээр чадварлаг тогооч нар юм аа гэж хэлсэн байна. Оо зөө зөө. За тэгэхээр бүгдээрээ гүзээгээр юу хийж, юу хийж болдог вэ гэдэг тухай. Гүзээний салаад маш гоё. За тэгэлгүй хангийн эхлээд гүзээний салаад гэдэг юм байна. Тэр гүзээний салатыг хэрхэн хийх вэ гэхээр одоо жижигхэн орцыг нь танилцуулаад өгье. За эхлээд усны дотроо ногоон сангин, цэцэг дайлуу, давс одоо юу одоо нэмчийн хоньны гүзээгээ чанана. Ингээд хоньны гүзээгээ эхлээд болгоно. Ойролцоогоор 30 минут чанана гэж. Тийм богнох нь уу? 30 минут уу? 30 минут богнох юм байна уу? Богнох юм байна. Өндөр гал дээр гайгүй шүү. Мэдгүй. Би бол ерөөхдөө зөөлөн гал дээр удаан чанахыг илүүчилдэг шүү. Тэгэхээр энэ гоё хитрхи өндөр градусд буцалгаад ахаар нөгөө нэг амин дэмний яах вэ гэж бодоод багахан гал дээр удаан буцалгаад боёо нэг 2 цаг орчим гүзээгээ чана. За ямар ч хэлсэн. За чанчлаа. Чанчлаа. За тэгэхээр дээр нь мэдээж яг лаврын навч нэмж болно. Тодорхой амт нэмэх зорилгоор. Тэгэхээр ингээд гүзээг бол жижиг жижигээр нарийнхан уртаар хэрчин тийм үү? За энэ дээр нэмээд мэдээж яг даршилсан үгэрцээ нэмээд за юу саунд царимс нэмж болно. За саримс давсалсан үгэрцээ нэмээд эднүсийг бас жижиг уртаар нь аль болох жижиг уртаар нь нэмээд ногоо сангино одоо бас хийрчээд. За мөн юу нэмнэ? Одоо пүнтүүц нэмнэ. Тэгээ луунга хамгийн гол нь урт нарийн хийрчээд. За ингээд дээр нь гүнждийн тоос нэмээд, хар перц нэмээд, алюминий уксус нэмээд. За баг зэрэг сой соус нэмээд. За тэгээд ингээд холиод гаргуул. За одоо хамгийн супер гүзээний одоо салат гарч ирэх нэ. За өөр юу хийж болох вэ? Яг уу баялаг орцтой юм байна л да. Миний бодлоор яаж хийдгүү гэхээр за би энэ зүгээр нөгөө залхуурсан яарсан үеийн орцыг хэлж байгаа шүү. А тэрнээс биш гэртээ ингээ гоё духтаа байж байгаа болоо үгүй. А хэрвээ та яарч байгаа бол зүгээр ингээд гүзээ байла. Личи авла. Шууд нөгөө нэг савтай личи байдаг шүү дээ. Тэр хоёрыг хооронд нь холиол идэхэд хамгийн гоё гүзээний салат болдог. А шууд. Шууд личитэй ойлно. А личи гэдэг чинь нөгөө улаан томатны томат тийм дотроо юм нэг юунуудтай ногоонуудтай мөгөөдтэй ногоонуудтай мөгтэй ч байдаг мөггүй ч байдаг лчаар нь байдаг шүү дээ. Тэр личатай шууд холиод идэхэд бол энэ хүн ирсэн тохиолдолд ингээл заримдаа зочид санасргүй хурд ирчдэг шүү дээ. Өө орлоо гэж хүрээд ирдэг шүү дээ. Тэгэх юм бол шууд илгүүрээс гараал та нэглэж аваад харин нэг гүзээгээ яах хэрэгтэй гэдэг үг гэхэлэр хэрвээ гүзээ байгаа бол гүзээний салатанд дуртай бол та амралтын өдрөө аваад одоо нэг чанаад бэлтжээд тэрийг хөрөгчөнд хөлдөгчөнд ичдэг байхгүй хөлдөгчөнд. За тэгээд хүмүүс ирлээ шууд гарангуута пейжэнд ч юм уу тий халуусанд хийлээ болглоо гаргаж ирлээ нарийн нарийн хэрчлээ. За эсвэл бүр хэрчээ талт эзэмсэн ч болно. Хэрчлээ тэргээ л ичээд ойллоо болоо. А харин эсрэгээрээ за им яг өөртөө гой зориулаад ингээд хийя гэдэх юм бол личоны оронд луун байгаа гүнжтийн үр байгаа. Аха. Гэ гүнжтийн тосоор хамтлал илүү гоё болт шүү. Миний бодлоор. Пүнтүүцэнд бол би маш дургу пүнтүүц хийхийг эсэргүүцэж байна. Би пүнтүүцэнд дуртай л та. Надаа энэ ярц нь илүү сонирхолтой санагдаж сонглоо. За одоо баахан гүзээ идэх хүмүүс гараад ирлээ гинэ. Гүзээ гоё штэ. Гүзээтэй бууз хийхэд үнэхэр гоё болдгоо гинэ. Нэрээ энэ гадна талаар нь ингээд гүзээнд ороож агаад амын нэг нэг том нэг нойл удаар боож агаад гүрлийг бас орлуулах амар гоё арга юм биш үү? Тэгэхээр цавуулаг байхгүй болоод байгаа байхгүй тий. За дээрэс нь тэр яаж идэх юм бэ? А гүзээний бууцыг бол яаж хийдэг юм бэ? Харахын тэр дотор нь зүгээр яаж яхад одоо бодвол буцлагч байгаа тэр гадуур нь дотор маха хийгээл тэгэл жигнждэг бах тал гэж одоо таамаглаж байна. Хийж үзэх юм байна. За мөн гүзээний хорхог гэж байдаг тийм үү? За гүзээгээр оромог хийж болд юм байна. За хамгийн гол нь миний бодлоор гүзээний шүл бас хийж болно. За гүзээний шүл бол маш амин дэмээр баялаг бас их амттай болд юм билэ. За тэг гүзээний хуушүр гэж хэлж болно. За бүр гүзээний мацаг гэж байдаг гэж шүү. За энэ дэр гүзээний мацгийн тухай нэг имж бүр өөр төрө турч үзээд тэн дээр пост тавьсан байсан. Цэрэн тогтох имж гэдэг хүн өөрөө гүзээний барьсан мацаг барьсан туршлагаасаа хаалцаад 5 кг хассан тухайгаа бас ярьсан байлээ. Тэр энийг яаж хийсэн тухайгаа бас дэлгэрэнгүй тавьсан 4 сарын 15-нд тавьсан пост байлээ. За уран чимээ гэдэг фэйсбүүк хэрэглэгч маань бичсэн байна. Япон амтлагч цоо байцаа гүзээ гуураар амархан салат хийдэг гинэ. Цоо байцаа нэр салат нь маш гоё болд шүү дээ. Ерөн сүүлийн үед ийм нөгөө яг Монгол байцаа ч юм уу хэрэглэгээс Монгол байцаа жоохон гатуудаад байдаг шүү дээ салат нь. А цоо байцаа хэрэглэх юм бол нэг тийм арай зөөлхөн болоод ачаа надад санагдсан.
сүүлийн хоёр салаад хилтэн дээр цоо байц ашигласан чи их гоё болж өссөн шүү. Аа. За тэгэхээр өнөөдөр гүзээний өдөр юм байна. Тэгэхээр монголчуудад бас тохиромжтой тэмдэглэхэд их тохиромжтой өдөр гэж боддог. Яг гэвэл гүзээ бол Монголд харьцангуй алдацтай гэж би бодож байна. Тэр нэгэн санаад гүзээг одоо ойрд гүзээний хоол хийгээг бол гүзээний хоол хийж одоо гүзээгээр хоол хийх янз янзын салаад хийхийг зөвлөж байна. Ингэ тэмдэглэлт өдөр байна. За баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажилтнаа танилцуулчаад хідүүлээ. Бүх цаг үеийн хамгийн шилдэг гинт хэрэгднүүдийн ангуучин талаар ярив. Зя манай нэвтрүүлэгт гэр бүл төвтэй арга билэг хонд хотхон Family First үрэтгээр оролцож байна. За энэ арга билэг хотхон болохоор 2022 оны 1-р улирлаас баригдаж эхэлсэн 2025 оны 2-р улирал багтаж ашиглалтанд бүрэн орж дуусах 800 айлын ийм цогцолбор хотхон байгаа. Зя тэгсэн чинь ийм би нөгөө нэг энэ юу арга билэг хотхон дээр очиж үзсэн ерөөхдөө ажлынхаа байртай ойрхон байр сонирхоод тэгээ арга билэг чинь энэ хавьда байгаа цорын ганц цогцолбор хотхон юм ба штэ. Цогцолбор хотхон гэхэлэр манайхан юу гэж ойлгох уу гэхээр сургуультайгаа цэцэрлэгтэйгээ өөртөө ойрхон бүх зүйлүүдийг багтаасан одоо жишээлбэл юуныхаа одоо блок барилгынхаа доорны community center буюу тий орсон шуугчдын хоорондоо ингэдэг олон нийтийн төв гэж би одоо ойлгоод байгаа community center гэдэг нь олон нийтийн төв буюу янз янз үйл ажиллагаанд хамтаа хийж болдог ээж амнарын уулзалт магадгүй дундаа тэмцээн уулзалт янз янз юм хийж болох юм төвтэй мөлөө. За тэр нь бас их гоё шинэлэг одоо юу байна те бүтээн байгуулалт байна. Хотын төвд ойр амьдрах хүсэлтэй хүүхэд тоглуулах талбайгүй машины зогсоол олдгүй одоо 1-2 блок барилгад амьдардаг хүүхдийн сургууль цэцэрлэг цаг хугацаа их зарцуулж стресстдэг тухтай амьдралыг эрхэмлэгч гэр бүлүүд амьдралын чанараа дээшлүүлэх зорилгоор сонголт хийх юм төсөл юм байна. Тэгэлгүй яах вэ? Очоод үзсэн чинь АЕ блок 2-ын ашиглалтанд ороход бэлэн болсон мөлий. Гүр яг ингээд зүгээр хаалганудаа сөрүүлхэл дотоо. Тэрнээс чи таад тэр бусад бааны өрөөний юу нэг ван манай бүгдийн сөрүүлсэн яг бэлэн болсон мөлий. Тэгэд дараа нь нөгөө үлдсэн 3 блокны ашиглалтанд орох юм лий. Аа надад очоод таалагдсан зүйл ингээд их юм бол хотхноо тойруулаад автозамаа шийдсэн. Тэр нь маш таалагдсан. За тэгээд сургууль цэцэрлэг нь байгаа гэж байгаа. Энд чинь бүр 960 хүүхдээ сургуультай шүү дээ тий. Тэгээд цэцэрлэг нь яг хажуудаа юм бэлээ. Гэх мэдчилэн ерөөсөө хүн амьдрахад ийм яг 5 тухтай бүхэл орчин бүрдүүлсэн. Хотын төвөөс ерөөсөө 2.2 км шүү дээ. Маш олон талаас бодолцож бүтээсэн ийм төсөл юм бэлээ. За тэгэхээр арга билэг таун гэд англиар бичвэл зай авахгүйгээр бичвэл Facebook пэйж нь байгаа. facebook.com ташууд зураас арга билэг таун гэд шууд юу хараалаар нь хийгээд ороорой. За дэлгэрэнгүй мэдээллийг утсаар авъя гэвэл 7211 тиг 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 гэдэг дугаараас авна. 7211 тиг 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 шууд утсаар яриад холбогдоод авч болно. Мөн Facebook-ос арга билэгээ хайх юм бол яг альбиасны хуудсан гараад ирч хэлээ. Тэгээд тэр хуудсан дээр бичлэг, зураг, яг ажлын явц нь ямар байгаа ингээ бүхий л мэдээлэл байлээ шүү манайхаа. Баярлалаа. Нэвтрүүлэгтээ Family First гэдэг үрээтэйгээр гэр бүл төвтэй арга билэг хотхон хамтарч ажиллаа. Баярлалаа. За одоо хідүүлээ яа нэ. За түүхэнд төрсэн алдартай хүн хин бэ? Мелвин Пүрвс гэдэг юм хүн төржээ. Мелвин Пүрвс. Пүрвс. За 1903 оны 10 сарын 24-ний энэ өдөр төрсэн 56 насалсан ийм хүн байгаа. 1934 онд Literary Digest гэдэг юм сэтгүүлээс Америкийн хамгийн алдартай 10 хүний жагсаалтыг гаргахаар санал асуулга явуулжээ. За. За 1-дүгээрт нь тухайн үеийн ерөнхийлөгч Франклин Рузвельт орсон байна. 2-дүгээрт нь Мелвин Пүрвс гэж хэрвэлсэн байна. Тухайн үед юм. Тухайн үед 1934 онд. Одоо жишээлбэл бид нар 2024 онд хамгийн алдартай 10 хүний жагсаалтыг гаргая гэх юм бол за 1-дүгээрт нь ерөнхийлөгч орсон юм байна. 2-дүгээрт нь энэ хүн орсон юм байна гэж ойлгож болох нь шүү дээ, тийм ээ. Аа Мелвин Пүрвс. За тэгэхээр тухайн цаг үед ерөнхийлөгчөөсөө дутхааргүй олонд танигдсан байсан энэ хүн хин бэ? Холбооны мөрдөх төвчөний ажилт. За тэгэхээр хідүүлээ өнөөдөр маш гоё түүхээр хачаага бүр үнэхээр сонирхолтой. Би бүр өчигдөр ингэж петралаа орчуулж явахдаа ёо ямар хэр сонирхолтой бай гэл бүр. За энэ хүн болохоор 1903 онд Өмнөд Каролина мужийн Тимосвилл гэдэг юм жижиг хотод 9 хүүхэдтэй айлын 5 дахь нь олж төрсөн. За тэгээд 1920 оны ахлах сургуулийнх нь номонд Мелвиний тухай бичгтээ ингэж бичжээ. За Мелвин бол моринд дуртай, дур булаам төрхтэй, хөнгөн атлетикт чадварлаг нэг. Түүнийг бутарсан буу гэж ангийнхан шогддог байлаа. Үнэхээр ч тэр багаасаа буунд дуртай, цуглуулах сонирхолтой нэгэн байсан. Ямар ч спортод авьяастайгаараа тэр сургуулийнхандаа нэр хүндтэй сурагч байлаа гэж түүний сургуулийнхан намтар ном дээр бичсэн байна.
За ингээд Мельбурн 1925 онд Өмнөд Каролинагийн сургуулийн хуулийн ангийг төгсөөд хуульчин шалгалтаа өгч тэнцээд Флоренц хотод 20 сарын хуулийн дадлага хийснээрээ хийснийхаа дараа Вашингтонд очингуудаа дипломат албанд ажилд орохоор шийдсэн ч өргөдлөгөөд тэнцээгүй. За ингээд болохгүй л холбооны мөрдөх төвчөнд ажиллаж ил та гэдэг хүсэл гаргасан. Түүнийг авсан. Тухайн үед холбооны мөрдөх төвчөний дарга нь Джон Эдгар Хувер гэдэг хүн ажилладаг байсан юм байна. За энэ хүн болохоор энэ холбооны мөрдөх төвчөний даргаар томилогдоод 3 жил болж байгаа. Нэг тийм маш дуршлагтай гэхэд бол хэцүү. А гэхдээ 3 жил чинь бас баггүй хугацаа шүү дээ. Ийм даргын удирдлагаар мэйлгүй ажилд орохоор очиж байгаа гэсэн үг. За эхний 3 жилд Америк нэгдсэн улсын мужуудад ийм одоо хэсүүчлэх маягтайгаар амьдарч исэн байна л да. За энэ хот руу яваад ажиллаараа, тэр хот руу яваад ажиллаараа гэд ингээд энэ Ховер гэдэг хүн мэйлвнийг ийш тийш нь томилж ин гэсэн үг шүү дээ. За ингээд 1930 оны 11-р сард дарга нь мэйлвнийг Цинциннат хотын товчоог хариуцсан тусгаар төлөөлөгчөөр томилсон байгаа. За тэгээд энэ үед мэйлвн 27 настай. Тэгээд 27 настай энэ хүүгийн хувьд бол тий хүний хувьд бол яг ийм бүр Цинциннат хотын товчоог хариуцаж ажиллана гэдэг нь тухайн үед маш том карьер эхлэнээс юм байна л. Тийм байна. Тийм. 27 настай шүү дээ. За тэгээд даргамж гэсэндээ түүнийг маш их үнэлсэн. Сэргэлэн цовоо, шаргуу хөдөлмөрч, нарийн ширийн зүйлийг маш сайн анхааралтай авч үздэг гэдээ ингэж бусдаа магтаж ярьдаг байсан юм байна. Гараа сайн бол барай сайн гэдэг шүү дээ, тэ. За тэгээд түүний амжилтын гараа яг ингэж гисэн гэсэн үг. За ингээд 1931 онд Вашингтон, 1932 оны 5 дугаар сард Алабамагийн Бирмингем дэх тусгай төлөөлөгчөөр ингэж ажиллаад шууд ингэ карьер ажлын байр одоо юу яагаад ахад явж байгаа гэсэн үг. Жил дарааллаад гэсэн үг шүү дээ. Тэгсэн чинь хамтран ажиллагчт нь болохоор Мэлвиниг ингэжээ. Мэлвиний энийг хэрч хүүч өөртөө итгэх итгэл нь яг хаанаас гараад идэм бэ гэж бүр ингэ гайх шаардлага байсан гинэ. Одоо энэ чинь ингээл альбан тушаал хаал Вашингтонд ажиллаа сүулдэ ингээл өөр хот руу явж байгаа шүү дээ. За гитэл энэ онд буюу яг 1922 онд хуврын холбооны хуврын удирдах жаа тэр нөгөө холбооны мөрдөх төвчөний юунд нь одоо хэсэгт нь асуудал гарсан. За яасан гэдгийг хэлсэн чинь 1930 онч юм бол Америкийн хувьд бол яг нөгөө ид хямралын үе шүү дээ. Тийм. Чикагогийн газар доорох ертөнцийн хамгийн харгас гимт хэрэгтнүүд үймэн тарч эхэлсэн. Тэр чинь нөгөө хин тэр мөн мэдтэй. Оо нэрийн марцсан. За тэгсэн чинь холбооны мөрдөх төвчөнийхэн тухайн үед юу гэж ярьж ирсэн гэхээр ойрын 10 жилд ийм том сорилттой тулгарсангүй шүү гэж тухайн гимт хэрэгтнүүдийг ингээд юу яажсэн тодорхойлж ирсэн. Тэгээд өөрөөр хэлбэл маш том том ийм гимт хэрэгүүд гараад тэрийг шийдвэрлэх маш хүндрэлтэй байсан гэсэн үг. За ингээд хуурийн асуудлыг шийдэхин тулд үнэнч албад итгэлт төлөөлөгч хамгийн найдвартай чадварлаг нэгэн болох Мэлвнийг хамтарч ажиллахыг үүргэцээ. 1932 оны 10 сард Мэлвнийг хувийн туслахыхаа хамт Чикаго руу шилжүүлж байгаа. Одоо чинийс өмнө Алабамад исэн шүү дээ, тий. За ингээд нөгөө хэрэг гараад байгаа Чикаго руу хувийн туслахыг хамт явууллаа. Тэгсэн чинь хувийн туслахыг нь Дорис Роджерс гэдэг юм байна л та. За. Роджерс Мэлвнийг дурсаж ярахтаа юу гэж ярьсан байдгүү гэхээр хид дэгжин хуцалдаг, айдуу намдуу яриатай, дур булаан, залуухан, царайлаг нэгэн байлаа. Миний иргэн тойрны бүхий л эмэгтэйчүүд Мэлвнд дурлж үлээ гэж ярьсан байгаа. Тэгэхээр энэ хүнийг харахаар гаднаасаа бие маш авч явд гоё авч явдаг юм. Залуу байгаахгүй юм. Ингэж тэмдэглэлдэр нүүлсэн байт юм байна. За тэгвэл энэ хэдийн шийдэх гээд байгаа тэр Чикагогийн газар доорох ертөнцийн хамгийн харгас гимт хэрэгтнүүд гэж үзээд байгаа хүмүүс нь яг хин хин байсан юм бэ? За энд гурван хүний нэр дурддагдж байгаа. Олон нийтийн номер 1 дайсан гэж хэлэгдэжсэн Джон Диллинжер. За ийм хүн. Хоёрдугаарт нь хөөхөн хүү хочтой Флойд. За гуравдугаарт нь бяцхан төрхөт хочтой Нилсон. Ийм хүмүүс дурддагдж байгаа. За одоо хэдүүлээ. Ингээ. Одоо энэ лайвын гол гарч байгаа энэ зураг нь шүү дээ. Джон Диллинжер гэдэг хүн өмнөх нь. За одоо энэ гарч байгаа нь болохоор хөөхөн хүү хочтой Флойд гэдэг нь. За араас нь одоо энэ гарч ирж байгаа малгайтай хүрэмтэй залуугаас энэ нь болохоор бяцхан төрхтэй Нилсон гэдэг. Ийм гурван түүний зурган дээр нь яг яригддаг. Тэр нөгөө Диллинжер бүр яг ингэ зургийг харахад бүр амар балиар зүүн цараад байгаа сты тий бүр нэг харах царайны хүүтэн. Тэгээ харин энэ нөгөө нэг бяцхан төрхөд хочтой Нилсон гэдэг байгаа сты тий. Энэ нь болохоор тийм гадаад байдлаасаа болоод ийм очи авсан юм бил. За одоо энэ нөгөө Диллинжер гэдэг гарч ирж байна. Энэ Диллинжер бүр хамгийн зүүн зэ. Одоо эднэрийг яг яагаад барих болсон бэ гэдгийг энэ талаар ярина. Тусдаа яг тус туснаа авч үзээд хин хин байсан юм бэ гэдэг талаар яриа л да. За одоо яг энэ зураг дээр харагдаж байгаа Джон Диллинжер гэдэг энэ хүн болохоор дээрэмж юм.
Бүр дээлэнжрийн бүлэглэл гэдэг ийм бүлэглэл байгуулангууд байгуулад тэрний ха толгойлогч нь байсан юм байгаа хгүй. За тэгсэн чи энэ бүлэглэлийнх нь нийтдээ 24 банкыг дээрэмдэжээ. Дөрвөн цагдаагийн газрыг дээрэмдэжээ. 1932 онд гэсэн үг шүү дээ. Гэтэл тухайн үеийн хэвлэлүүд түүнийг Робин Гуд маягийн гэж дүгэл гэж бичижсэн байгаа хгүй. Яагаад гэдгийгсэн чинь дээрэмчид ингээд нөгөө банк дээрэмдэнүүдийн мөнгнөөсөө ингээд ард иргэдэд тусалдаг байсан юм байна л та. Одоо манайх нар бол нөгөө нэг сайн ирс гэдэг шүү дээ. Ийм учраас ард иргэдч тэднийг өмөрх хандлагатай байсан сэтгүүл хэл мэдээллийнхэн гэсэн дээр дүгэл хандлагатай байгаа зэрэг баг Робин Гуд гэж бичдэг. За дээлэнжэр хит хит удаа шоронд хоригдчихсэн, хоёр ч удаа шоронгоос оргосон. Тэгээ нэг удаа түүний барьхаар зэсвэлсэн байсан цагдаагийн офицерыг буутсан ба. Азар нөгөө цагдаа хантаастай байж таарсан юм аа л хамгаалал хантаа зөвлөсөн. Тэгээд энэ тохиолдол болохоор дээлэнжрийг хүн амын хэрэгээр буруутгачихсан цорын ганц тохиолдол нэг байхгүй. Бусад тохиолдол нь болохоор дандаа дээр мэжсэн 24 банк дээр өмтсөн юм хүн байгаа даа. Хөөх. Жон дээлэнжр гээд энэ зүүн царайтай нөхөрч. Бүр ингээ харцсанч тэр байлаар тэгээд энэ нэг юм инээж байгаач гэсэндээ нэг юм хүүтэн нүдэнд хүүтэн байгаа даа. Тийм ээ энэ нөгөө энний өмнөх нь яг нөгөө Аль Капон юм ба штэ тий. Аль Капоны яг өвийг залгамжилсан гинт этгээдүүд юм ба штэ. Яг үнэ яг үнэ яг. Дараагийн үеийнх нь гэсэн үг тий. Тий. Хідэн нийлж гинт хэрэг тарьдаг. Аль Капон ч 31 он 31 он шоронд явсан тэгээд тэрнийх нь орон зай бий болсон. Тэрийг нэгдсэн гардал юм байна л да Чикаго тий. Яг үнэ. За дараагийнх нь болохороо хөөхөн хүү тэй Флойд гэдэг юм хүн байгаа шүү дээ тий. За одоо хэдүүлээ энийг ярья. Энэ юу хийсэн гэхээр бас л дээрэмчин баруун болон төвийн мужуудад үйл ажиллагаагаа явуулж банк дээрэмддэг байсан байгаа. Тэгээ түүний гэмт хэргийн талаар 1930-аад оны үед бас л хэвлэл мэдээллийн хэрэгслэр маш их бичдэг байсан нь Робин Гуд маягаар төсөөлж исэн. За энэ яагаад Робин Гуд маягаар төсөөлж бичиж исэн? Яагаад Артин Батар болсон гэсэн чинь тэр үеэр нөгөө нэг юм барьцааны баримт бичгүүдийг аваа шатаачдаг байсан гинэ. Тэнгүүд нөгөө нэг хүмүүс юунаасаа чөлөөлөгдөд а маш олон хүний нүүд үр зээлийн төл тэгэлж байгаа шүү дээ тийм учраас гинэ ингэж бичдэг байсан байна. За энэний дараагаар бяцхан төрхөд буюу baby face гэдэг байгаа. Baby face нийлсэн. За энэ нь болохоор дээлэнжир хоёр удаа шоронгоос оргосон гэсэн шүү дээ. Тэгсэн чинь шоронгоос орохт нь тосолсон гар юм байна л да. Тэгээд ийм төргийн хамтрагчд болсон. Тэгээд гадаа төрхөөс нь болоод түүнийг baby face нийлсэн буюу бяцхан төрхтэй нийлсэн гэж ингэж хочилдог болсон байгаа. За тэгээд эдгээр хүмүүсийг тухайн цаг үед буюу 1932-оос 33-34 оны үед юу гэдэг байсан гэхэлэр хамтдгаад олон нийтийн дайсан. Эдгээр бол Чикагогийн газар доорх гэмтэргийн ертөнцийн одоо ийм гэмтэрхтнүүд ээ гэж үздэг байсан байгаа. За эдгэрийг барих ажлыг манай гол дүр буюу Мэлвэн хийжээ. За жишээлбэл энэ хідээс вэ шүү дээ. А дээлэнжрийг яаж барьсныг нь ярий. Энэ бүр кино цааш заяо. За дээлэнжир Анас ээж гэдэг бүсгүүтэй гэрлээд хүүтэй болжээ. За гэхдээ энэ гэрлсэн эмэгтэй нь болохоор биеийн үнэлгчээс юм байна л да. Тэгээ гэрлснийхаа дараа зүүн Чикаго Индиана бушийн цагдаагийн ажилтан Мартин Саркович гэдэг ийм хүнтэй дотн харилцаатай болсноор дээлэнжиртэй холбоотой хаа болсон юм байна. Одоо энэ нөгөө зүүн царайтай гимт хэрэгтнийг яриад байгаа гэсэн үг шүү дээ. Энэ гимт хэрэгтнийг Мэлвэн яаж барьсан тухай одоо хэдүүлээ ярих чагаа гэсэн үг. За тэгсэн чинь дээлэнжир энэ эмэгтэйтэй гэрлсэн эмэгтэйтэй холбоотой байхаа болчингуудаа яг тэр их нарийнхаа найз бас ингээд бие үнэлгч зөөгч идэг Поли Хэмлтон гэдэг эмэгтэйтэй болцоод ээжээ. Тэгсэн чи энд хин дургуутсах уу? Сэж дургуутсна. Одоо хуучин ихнэр нь дургуутсаж байгаа байхгүй тий. За тэгэнгүүтээ уурлаад дээлэнжрийн хаан нуугдж байгаа. Одоо түрүүн би нөгөө нэг маш олон удаа шоронд хоригдчихсэн, хоёр удаа шоронгоос оргож исэн гэж ирсэн шүү дээ тий. Нэг удаагийн хамгийн сүүлийн юм одоо энэ барилт нь байхгүй юу? Тэгэнгүүт энэ чинь шоронгоос оргочоод нэг газар нуугдах хэрэгтэй болно шүү дээ тий. Тэхэд нь дээлэнжрийг хаан нээс нэг нь одоогийн нөгөө нэг цагдаа найз залууд аа юу буюу Мартинд хилцэн байгаа хэрэг. Ойлцсон байгаа. Ягаад гэхлээр нөгөө өөрийнх нь найзтай татан харилцаатай болоод байна шүү дээ тий. Тэнгүүт нь ингээд Мартинд ойлцсон байгаа. За энэ үйл явдал 1934 оны 7-р сарын 21-ний өдөр болсон үйл явдал байхгүй юу? Сэжэс яг ингээд дуудлага эрэхтэн Мартин болон цагдаагийн ахмад Тимоти Онел офицер Коули гэдэг ийм хүмүүс энэ гурав Мэлвэний офист хамт байж таарсан баг. За ингээд энэ гурав Мэлвэнд мидэгдээд цочид буудлын өрөөнд Мэлвэн, Тимоти Онел, Коули гэдгээд энэ Мартин гэдэг энэ дөрөнгөө хоорондоо уулзж штэ тий. Тэгээ уулзаад ярилцж байгаа. За дээлэнжир энд байна гинэ гэдэг ийм мэдээлэл авсан. А Сэйж бид нарт ингээд мэдээллийн зарыг гэж ингээд. За тэгээ ингээд эхлээд энэ дөрөв уулзж байгаангуудаа гаднаас Сэйжийг дуудаж байгаа. Тэсэн чинь Сэйж за би дээлэнжирийг хаанагаг мэдээллийнхаа төлөө хүүхдээгээ хамт Америкийн нэгэн улсад үлдэх зөвшөөрөл өгсөж байна гэж
мэйлэнд тулгасан. Би мэдээлэл өгнө. Харин миний мэдээлэл өгсний хариуд чи битэрийг энэ усад үлдээ. Тэгэхгүй болохоор ингэдэг нөгөө хүчээр гарах гэдэг аахгүй яагаад гэхэлэр энэ үнж өөрөө нөгөө бие үнд чиж байгаа шүү дээ. Тийм учраас. Гэхдээ өөр үлсэх гэсэн юм шүү. Тий. Тий. Тэгээд бас нөгөө нэг эрхэлж байгаа бизнес нь хууль бус учраас усаас нь хүн зайлуулах гэдэг шүү дээ. Тэнгүүд би дээлэн жирийг хаана байгааг мэдэгдэнэ. Оронд нь надаа үлдэх боломж өгөх гээд. Тэгсэн чинь мэйлм хариуд нэгсэн байгаа. Цаашдаа яаж амьдрахыг чинь би мэдэхгүй. Юу хийж яаж амьдралаа залгуулахыг чинь хууль бус юм хийх юм хийхгүй гэж би мэдэхгүй. А гэхдээ өөрийн эрх мэдлийнхаа хүрээнд албатан гарахгүй байхыг л би чам санал болгож байна гээд. Тэгээд энэ хоёр тохиролцсон байгаа. За ингээд амлалтанд нь итгэсэн сэж илчилдэг юм байгаа тэ хаа нэг юм. Дээлэнжир ихэвчлэн Marlborough-гийн театрт кино үзэх дуртай. Маргааш өрөө Хэмилтон дээлэнжир хоёр тэнд болцохоор төлөвлөж байна гэдэг ийм мэдээлэл өгсөн баг. За ингээд Мэйлүн цагдаагийн ажилчдын хамтаар Marlborough-гийн иргэн тойронд судалгаа хийгээд төлөвлөгөө боловсруулж байгаа. За Маргааш театрт ирэх юм байна. Хідүүлээ яг хаана хаана яаж байрлах вэ гэд ингээд төлөвлөгөө гаргаж байгаа гэсэн. За нямгарыг өглөө. Сэж Мэйлүний офис руу залгаад дээлэнжээр 5 минутын дараа театр руу гарах гэж шүү гэж мэдээлж байгаа. Тэгсэн чинь 5 хүн театрын үүдэнд байрлаад хаалганы өмнө зүгт нь Мэйлүн 2 цагдаагийн хамтаар хаалганы хойд талд нь бас 2 цагдаа гих мэтчлэн бүх цагдаа нар байр аваад эзэлчихэж байгаа. Гэхдээ энд өөртөөхөө хуцтай очихгүй шүү мэдээлж. Өөр ингийн хуцтай байна тийм. За тэгсэн чинь Сүрлэн малгай саарл өмд өмссөн дээлэнжир цагдаа нарын дундуур ингээ халахаар гараад ирлээ. Тэд нар харчлаа. Мэйлүн шууд ингээл буу шийдэн бариал ингээл олон нийтийн өмнө үмээ самун тариал барьж болох лээсэн л да. Гэхдээ энийг юу яахгүйгээр ингэхгүйгээр үмээ самаа тарихгүйгээр чимээгүй барьчихыг хүссэн юм байна. За ингээд Мэйлүн театр руу орлоо. Дээлэнжир ч гэсэн дагаад түүний араас театр руу орлоо. Мэйлүн тасалбар худалдаж аваад тасалбар худалдагчтай ингээ ярилцж байна гинэ. Кино хэр удаа үргэлжлэх юм? Үйлчлүүлэгчид яг хэдэн цагаас энэ танхимаас гарч ирэх юм гээд ингээд бүх мэдээллийг авсан байгаа. Тэгээ нөгөө гадаа байгаа цагдаа нартаа энэ мэдээллийг дамжуулаад дээлэнжирийг яг баривчлах гэсэн үедээ би та нарт тамиг хасааж тохиогоо шүү гэж хэлсэн байгаа. Өөрөөр хэлбэл би халаанаас тамиг гаргаж ирээд ингээд зуух юм бол за одоо хэдүүлээ хөдлөх цаг болж байгаа гэдэг юм тохиог хэлээ гэсэн үг шүү дээ. За ингээд кино дуусхийг нь 2 цаг хүлээж байгаа штэ гадаа цагдаа нар тэнгүүтээ ингээд уудад эхэлж байгаа штэ тий. За. Тэгээ ингээд энэгээр хэсүүчлээд исэн чинь тухайн үеийн кино театрын ажилчид юу гэж бодсон гэхээр гадаа дээрэмчид ирчээд бидний дээрэмт гээд ингээд ойлгонгуудаа цагдаагийн офсер залгсан байгаа. Манай гадаа ингээд нэг юм хэсэг бүлэг хүмүүс ингээд тандалт хийгээд байна. Та нар бид нар дээр ирэх хэрэгтэй байна. Бид нэг багдгүй дээрэмт гээд байна гэд. Тэнгүүт нь мэйлэн шууд тэр цагдаа руу залгаж байгаа хүн дээр очиод үнэлгээ өгүүлээд бид нар ингээд холбооны мөрдөгт очиноос явж гинэ. Энд ингээд ийм хүн баримтлахад ирсэн байна гэж хэлээд энэ асуудал овоогайгүй нэмсэн байгаа. За ингээд кино дуусаад үзэгчид танхимаас цуурч эхлэхэд мэйлэн тамхиа асаалаа. За. Тэгсэн чинь яг ингээд урдаас нь баахан хүмүүс сувраад гараад ирсэн чинь гадаа нөгөө хаалганы өмнө зогсож байсан 2 цагдаа мэйлүний тамхи хасааж байхыг хардггүй. Тохиог нь мэддэггүй. Болсон юм би. Олж хардггүй. Тэгсэн чинь тэр хоёр хэрвээ харахгүй байх юм бол тэр хоёрын үүргийг гүйцэтгэв нэ гэд дахиад ард нь 3 цагдаа яж байгаа штэ. За. Энэ 3 цагдаа яг ингээд нөгөө хоёр чинь харахгүй тохиог мэдхгүй болгонгүй үүргийг гүйцэтгэх гэдэг ингээд ирж байгаа штэ. Тэгээд нөгөө нэг ийм нэг эвгүй байдал үүсчихэд байгааг нь хэмэлт анзаарч Нөгөө дээлэнжирийн хамт кино үзэж явж байгаа Сэйжи найз гэсэн үг шүү дээ. За. Тэгэнгүүтээ дээлэнжирийн амьцнаас ингээд тат цулгааж байгаа байхгүй юу? Энд нэг юм сิจгтэй юм болоод байна гээд. Тэгээд ингээд цулгааж байгааг нь мэйл байна харсан байгаа. Тэгээд дээлэнжир чинь нөгөө нэг ингээд шууд хэмэлтэн дохио өнгөд тэрийг анзаараад юунаасаа халааснасаа ч юм уу те буу гаргаж ирэх гээд ингээд шууд ингээд цамсаас өгсөн байгаа юм л та. Энэ хооронд нугасаа мэйл анзаарсан шүү дээ те. Тэгээд яг ингээд нэг ийм үйл явдал болж байгаа гот гадаа нөгөө нэг 3 цагдаа ирж байгаа шүү дээ үүрэг гүцэтгэхээр тэр 3 цагдаагийн нэг нь дээлэнжир рүү гал нээж байгаа. Өөрөөр хэлэх юм бол дээлэнжирээс өрсөд буугаа авчих гэсэн үг шүү дээ. Тэгхгүй болохоор дээлэнжир шууд ингээд нөгөө буугаа аваад ийш тийшээ гал нээгээд ч юм уу те хүү амт шархтуулчих гэдэг шүү дээ. Шууд тэр 3 цагдаагийн нэг нь дээлэнжир рүү гал нээсэн. Тэгээд хөхлөө шарх аваад газар дуусан баг. За ингээд дээлэнжир эмнэлэгт хүрэх замдаа шархаад авахгүй насварцсан юм байна. Тэгээ морог таваачаад хурууны хээгээр нь дээлэнжир мөн болохыг батлаад эцэст нь цогцыг нь ар гэрээнд тушаасан байт юм байна. Тий энэ мэтчлэн тухайн үеийн маш олон хүмүүсийг барьсан гэсэн үг. Энэ болохоор ганцхан хүнийг барьсан жишээ нөхгүй юу? Нэг жишээ юм байна. Тий. Тэгээд түүний тухай маш олон кино байдаг. Уран зохиолч гэсэндээ гол дүрээр юу яадаг? Төршлэгддэг. Тэгээд түүний амжилт дэж дээ
Ерөөсөө 4 сарын дотор холбооны мөрдөх төвчөний түүхэнд хамгийн олон гэмт хэрэгтнүүдийг барьсан байт юм. 4 сарын хугацаанд 4 сарын дотор маш олон гэмт хэрэгтнүүдийг барьсан гэдгээрээ одоо ч гэсэндээ энэ дэд амжилт нь ерөөсөө эвдэгдээгүй. Ийм ангууч гэмт хэрэгтний ангууч. Тэгсэн чинь тухайн үед түүнийг хэл мэдээллийн юу гэж бичиж ийсэн гэхээр G-Man гэж очилж ийсэн. Одоо бүр бид нар өнөө Iron Man гэж ингээд баатрууд ярьдаг шүү дээ тий. Superman, Iron Man гэдэг шиг G-Man гэж тухайн үед. G-Man гэхээр одоо яг юуны төвчлэл юм болоо тий. А нэрнийх нь л төвчлэл баг. Тэгэнгүүт бүр видео тоглоомн дээр G-Man гэдэг нэрээр гардаг. А тийм үү? А тийм биш дээ. Тийм, Melon Purvis гэж тайх юм бол маш олон зүйл дээр нэрэн дурддаг баримтат киноога, уран сайхны киноога, уран сайхны маш олон киноога. Бүр 2009 онд Melon Purvis-ийн түүхээр кино хийсэн мэт юм билэ. Тэгсэн чинь энд нь Кристиан Бэйл тоглосон заяа. 2009 онд. Одоо хэдүүлээ хамтран ажиллагчаа танилцуулчаад нэг видео үзье. Энэ видео болохоор яг 2009 онд Кристиан Бэйлийн тоглосон энэ кино. За тэгээд энэ кинон дээр яг ямар хэсгийг нь тоглуулж харуулах гэж байна гэхэлэр нөгөө Pretty Boy буюу хөөрхөн хүү хочтой нэг Floyd. Floyd байгаа даа шүү дээ. Нэг бас нэг юм хэрэгтэн. Түүнийг яг яаж барьсан барьж байгаа хэсгийг нь ингээд YouTube дээр бээсэн. Тэгээд би тэднийг танарт үзүүлэе гэж одоо даваад ирсэн. За хамтран ажиллагчаа танилцуулчихё. За тэгье. За хамтран ажиллагчаар Японы номер 1 Yosa Accumulator хамтарч ажиллаж байна. За Global Electronics нь Японы номер 1 брэнд Yosa Accumulator-ын Монгол дахь аль бизнесний дистрибьютор эрэгтэйгээр борлуулагч нь Global Electronics 2007 онд байгуулагдсан. За энэ чиглэлээр 17 жилийн туршлагатай ийм том компани аа. Тэгэлгүй яах вэ? За USA 2 салбартай. За 2 салбарынх нь нэг нь болохоор энэ манай дүлгүүр нуур энд дэдэг байхгүй юу? Одоо манай хурдлын цагаан удаг байгаа даа шүү дээ. Дүлгүүр нуур зочид бодлын эсрэг талд нэг жижигэн цагаан удаг байгаа. Цагаан удагийн яг зүүн талд нэг ертөнцийн зүгээр. За тэгсэн чинь энэ салбарыг би яах гэд урдэт байгаа юм гэхэлэр одоо ингээд гадаа засвараад хөтөн болчлоо. Бид нар юугаа аккумулятора шалгаж явах хэрэгтэй шүү дээ. Энэ дүлгүүр нуурын салбар дээр нь таны аккумуляторыг жолооч таны аккумуляторыг бүх төлбөргүй оншилж өгж байгаа. Тэгээд цэнийг нь хэрвээ энэ үйлээ таад авах юм уу авахгүй юм уу гэдэг энэ оншилгааг үнгүү хийгээд хэрвээ та аккумулятораар солих шаардлагатай бол USA-г тавиараа гэж зөвлөж байгаа. За USA аккумулятор ямар давуу талтай юм гэхээр идэлхийн урт гэдэг нь надад хамгийн таалагдсан. Яагаад гэхээр 3-5, 5-8 жилийн удаа идэлхийтэй гэж байгаа байхгүй. Тэгэхээр 5 жил болно. За цаашлуул 8 жил болно гэдэг чинь биний аккумулятор тавьчаа тэрийг бүр ингээд мартчихна гэсэн үг байгаа шүү дээ. Тэгэнгүүт яагаад ийм удаа идэлхийтэй байгаа юм гэхээр илүү тогтвортой цэник гаргалттай буюу дөргилтэнд төсвөртэй. Тэгээд дээрэс нь аккумуляторын шингэн нь багассан тохиолдолд шингэн нэмээд хийчдэг ийм боломжтой ийм тусгай тагтай байгаа байхгүй юу? Уушгаас нь сэргэлсэн. За энэ сүүлийн үеийн технологи гэсэн. Тийм учраас энэ аккумулятор ийм удаа идэлхийтэй байгаа юм аа. За USA аккумуляторын бас нэг гол онцлог нь бол богино хугацаанд хурдан цэнэг авдаг. За аккумуляторын сайн чанарын аккумуляторууд бол цэнгээ хурдан авах гэдэг үзүүлэлтээс их чухал байдаг. Энгээрээс маш өндөр үзүүлэлттэй байдаг ийм аккумулятор. За бүх аккумуляторт бол 1 жилийн баталгаа өгч байгаа. Намын гол нь. Тэр нь бол маш том одоо өгөөж байгаа. За тэгэд цаг агарын нөхцөлд эрт тест уур амьсгал буюу хүүтэн дос их тохиромжтой халуун дос бас төсвөртэй хүүтэн халууны юм төсвөртэй ийм аккумулятор байгаа. Тэгэлгүй яах вэ? За нэгдүгээр салбарын дүлгөө нуурын уулзрын зүүн талд USA хаягтай байрны 2 давхарт байрлаж байгаа 95 95 94 32 гэдэг дугаар дээр байдаг бол 2 дугаар салбар нь 10 дугаар хороолол UB Platinum байрлагын 5 давхарт 95 1 94 32 95 3 94 32 дугааруудад тус тус холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. За мөн саяны хэлсэн 2 дугаараар залгаад шууд хөргүүлээд авах боломжтой байгаа газар та хөргөлт нь үнгүй байгаа шүү. За баярлалаа манай нэвтрүүлэгтээ. Японы номер 1 USA аккумулятор хамтарч ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За хэдүүлээ юуга үзье. Нөгөө Кристиан Бэйлийн тоглосон нөгөө хөөрхөн хөө хочтой Флойдыг яг яаж барьсан хэдхэн минутын бичлэг байгаа тэрийг харчих тийм ээ. Аха. Юмахиро манд коммент хийсэн байна. G-Man гэдэг нь government man гэсэн үгний төвчлэл юм байна шүү дээ. Тийм үлээ. За одоо гарч энэ Кристиан Бэйлийн тоглосон энэ хэсэг дүрд нь маш олон үе үеийн гайхалтай юм жүжигчтэй тоглосон байдаг. Флойдыг би яг нөгөө яаж барьсан намтрыг нь ушаагу а гэтэл энэ кинон дээрээс харахад бол кинон нь яг намтраараа хийгдсэн буюу яг юм байгальд л барьж авсан юм шиг байгаа. Ай дунд гэх юм уу тий. Одоо ингэ зүхтааж байгаа. Тэнгүүд яг ингэ YouTube-ээс энэ бичлэгийг үзэн штэ тий. Тэгэхээр ямар оновчтой бууддаг байсан юм бэ? Одоо ингэ ерөөсөл энэ ингэ л Кристиан Бэйл зүхтааж байхдаа ингэ л маш олон удаа буудаал ингэ байгаа байхгүй юу? Тэсэн чинь манай мэйлэн бол ерөөсөө зүгээр эхний нэг удаа даалтж байгаа. Тэгээ хоёр дахь удаага шууд өглөө шарах.
Одоо энэ бичлэг нь харагдчихжээ тий. Тийм ээ. Энэ киночин гэхдээ бодит үйл явдлаасаа өөр штэ гэсэн байна. Аа тэгвэл юу юм бэ шүү? Яг ийм ойд барьж аваагүйж магадгүй. Би нөгөө нэг дэлэнжрийн яг яаж барьсан түүхийг нь уншчаад Флойдийнхыг орхичихсан. Бүүр цаашаага юу ямар юм бэ? Энэ хүний намтраар нэг бүтэн нэвтрүүлэг хийвэл айгүй сонирхолтой санагдсан. Зөвхөн дэлэнжрийг л ярьж байгаа штэ. Тэрнээс гадна зөндөө олон хүмүүсийг барьсан юм гоё тохиолдлууд байгаа даа штэ тий. За одоо ингээд өхлийн шарх аваад газар тэрэгэд унтсан баг. Тэнгүүд нь мэйлүү очиод яг кинон дээр юу гэж хэлжсэн гэхээр за би холбооны мөрдөх төвчны ажилтан мэйлэн форус ээ наа. Чамаг одоо ингээд баривчилж гинээ гэнгээ ингээд хэлж байгаа. Тэгсэн чинь урдаас нь анхаарал өг хэлэнгүүтээ намайг зүгээр алчаач гэж байгаа байхгүй. Шууд ингээд юм өхлийн шарх аваад а ер нь яг амдаар нь бол барьж чадаагүй. Хэнийг ч гэсэн дийлэн жирийг ч гэсэн амдаар нь бариаг юм билээ те. Тийм дийлэн жирийг чинь өхлийн шарх аваад. Тэгэд намтрыг нь болохоор яг ингээд өөрийнхөө өгөгдсөн цаг хугацаанд харуулад очихын ярахад юм үргэлжлүүлээд бүр цааш нь ярих юм бол энэ чинь дайментай холбогдоод бүр нилээн урт айгүй гоё намтртаа юм биш шүү дээ. Тийм байна. Маш сонирхолтой байсан болоод одоо Америкт хамгийн алдартай хоёр дортог хүн гэдэг байгаа тийм. Хоёр дортог хүн. 1934 оны. 1934 оны шүү тийм. Public Enemy дээр Johnny Depp яг Карибын тэнгис дээр их шигэ гүйгээд байдсан штеп хаха гэж улан лол комент хийсэн байна. За түүний талаар ингээд мэдээлэл өндөрлөе юу ойл. За баярлаа. Дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг үргэлжилж байна. Дэлхийд өнөөдөр нэвтрүүлгээр сүүлийн блокт гэх юм уу сүүлийн хэсэгтээ бүгдээрээ энэ өдөр үйл явдлын талаар өрнсөн үйл явдлын талаар ярьсан. Тэгээд саяхан яг ярьж байгаа энэ үе одоо Америкийн үе бол асар хэцүү үе байгаад байна тийм. 30 он бол хэцүү үе байсан. А эсэргээрээ 20 оныг юу гэж нэрлэдэг вэ гэхээр Roaring 20s буюу архирч буу 20 он гэж нэрлэдэг юм. За яагаад гэхээр 20 онд л Америкийн эдийн засаг өсөлтөө солиотой юм шиг хүсчээсэн, хөгжижсэн үе юм байна л да. Гэтэл 30 онд бүх юм эсэргээрээ эргэцсэн. Зүгээр ингээд гинт хэрэгүүд газар аваад өсөд Америк оронгоор эргэсэн юм шиг гинт болсон. Гэтэл энэ ямар ягаад хизээ яг хизээ юм үйл явдал ягаад юм өөр болчихоо гэдэг тухай бүгд өндөр дөр ярих гэж байна. Тэгэхээр 1929 оны 10 сарын 24 гэдэг яг энэ өдөр. За. Бас яг дөрөв дэх өдөр байсан юм байна. За энэ дөрөв дэх өдрийг бол хар дөрөв дэх өдөр гэж нэрлэдэг байна. Хар баасан гар гэдэг шүү дээ. Хар баасан гар гэдэг шиг хар дөрөв дэх өдөр. За тэгэхээр ягаад бүгд тэ хар дөрөв дэх өдөр гэж нэрлэж ирснийг нь сонирхцгой. Түрүүн хэлжсэн да 1920 он гэдэг бол Америкийн нэгэн улсын засгийн одоо юуны эдийн засгийн хувьд бол үнэхээр гайхамшигтай жилүүд байсан гэдэг. Яагаад энэ өмнөд холбоотой яагаад ийм байсан шалтгаан дэлхийн нэгдүгээр дайнтай холбоотой. Дэлхийн нэгдүгээр дайнд бусад холбоотон улсууд бусад улсуудтай хүнсээр хангадаг байсан Америкийн нэгэн улс хүнс болон газар тариалан асар хурд хурдцтай хөгжижсэн. За тэгээд дайнд тусвал яах вэ? Нөгөө нийлүүлжсэн хүнснүүд чинь байхгүй болчихно. Байхгүй болох буюу худалдан авалт байхгүй болгонгууд газар тариалангийн салбар нь илүү дэл үлдрэлттэйсэн гэж ярьдаг. За бид нар бол одоо ингэдэг штэ. Инфляц гэдэг яриа байдаг тийм үү? Инфляц чи одоо үн өсөн штэ. Өнөөдөр уржиг 10 жилийн өмнө хуушор илүү хямдхан байсан. Өнөөдөр үн өсөд байгааг бид нар инфляц гэж яваал. Дефляц гэдэг үзэгдлээ тийм. Нөр хэлбэл хуушорын үн хямдрах. Наад чин гоё үзэгдэл юм шүү. Дефляц хий чин гоё юм шүү. Үгүй. Дефляц байна гэдэг чинь ерөөсөө үйлдвэрүүд бизнесуд дампуурна гэсэн үг. Тэгэхээр тэднээс ажилчтай хална. Асар их зээл авцсан. Бахан трактор механизмуд авцсан газар тариалан байж хаад асар их зээлд орсон байсан. За өөр бас ямар үзэгдэлтэнд ажиглагдж байсан бэхээр 1924-өөс 1929 оны хооронд яг энэ нөгөө хувьцаа гэж яриад байгаа шүү дээ. Хувьцааны нийт үнэлгээ одоо зах зээлийн нийт үнэлгээ манай хөрөнгөний бирж дээр харилцаалагддаг шиг Америкийн нэгэн улс одоо зарагдчихсан хувьцаанууд нийт үнэлгээ 3 дахин өссөн гэж байна. Энэ үед бол ерөөсөө хэн болгоо өөрийгөө Warren Buffett гэж бодож байсан. Ерөөсөө л одоо өсчин ч гэнөө, таксиний чулаач гэнөө бүгдээрээ л хувьцаа хийдэг байсан. Нэгдүгээрт орлого сайтай байсан. Орлого илүүтэй болонгод илүүдэл мөнгөөр юу хийх вэ гэхээр янз янзын одоо тоосорогч авах үгүй хувьцаа хийдэг байсан. За ингээд хувьцаанд бүгдээрээ донтсон гэх юм уу бас нэг тийм тал байсан. Дээрээс нь яд үзсэн бэхэр банк маш ихээр зээл өгдөг байсан. Зээл аваад хувьцаа өгч эхэлсэн. Зээл аваад байхгүй мөнгөөрөө хүмүүс хувьцаа аваад баяжна гэж одоо түлээгээдсэн байна. За ингээд ерөөсөөл хувьцааны үн ингээд хөөсөрж эхэлсэн гэх юм уу ийм байсан байна. Энэ одоо хөөсрөл хизээ дууссан бай гэхээр 1929 оны 10 сарын 24-ний өглөө хувьцаа
нээлээ арилжаалж эхэллээ гэхэд хүмүүс ерөөсөө утга учиргүй хувьцаанаа зарж эхэлсэн. За ерөөс энэ ер нь л нэг л биш байна гэд ингээд гарангуйтаа зарж эхэлсэн. Эннээс болоод ерөөсөө нэг өдрийн дотор ерөөсөө асар олон хүмүүс хаос оцорсон. Хамаг зээл аваад амьдралаа тавьд үзсэн хүмүүс ингээд одоо юучгүй хаос оцорсон байт юм. За энэ бол Америк нэг цулсан гүн хямрал Great Depression гэж нэрлэдэг байгаа. Эдийн засгийн хямралын эхлэлийг тавьсан цэгээ гэж үздэг байна. Тийм учраас хар пүрэв гараг гэж нэрлэдэг байна. Америк. За энэ төрөд манай өнөөдрийн нэвтрүүлэг өндөрлөж байна. Гэр бүл өвтэй арга бэлэг хотгон хамтарч ажилласан. За мөн Японы номер 1 USA аккумулятор хамтарч ажилласан. Баярлалаа Аргуна. Баярлалаа Цэцэг.